Бизнес удирдлага болон үйл хөдлөл хөрөнгөөр мэрэгсэн магистрийн сургуулийг заавал сонгох шалтгаан гэвэл та юу гэлээ? За, заавал сонгох шалтгаан гэвэл хоёр одоо үндсэн бид нар зорилго тавьж ээн л да. Хамгийн богино хугацаанд санхүүгийн одоо эрх чөлөөнд хүрэх гэвэл үйл хөдлөл хөрөнгөний салбар байж байгаа. Одоо маш богино хугацаанд хүн үйл хөдлөлийн салбарт бол хөрөнгө оруулад түүнийг буцаагаад одоо ашигтай байрлалд одоо оруулах ийм боломжийг бол үйл хөдлөл хөрөнгөний салбар одоо олгодгоо. Тийм учраас богино хугацаанд санхүүгийн эрх чөлөөнд хүрээ. А дээрэс нь одоо зарим хүмүүс одоо ингээд одоо өнөөдрийн энэ 21-р зуунд бол хүний нэг эзэмшсэн мэрэгчлэр хүн амьд ажил хөдөлмөрөө хийгээд явхад бол бэрхшээлтэй болж эхэлж байгаа. Тэгэхээр хүн маш олон мэрэгчлийг богино хугацаанд ингээд өөрчлөлттэй ингээд суралцж ийж ажлын байрны шаардлагыг хангаж байгаа учраас өнөөдөр одоо үйл хөдлөл хөрөнгөөр одоо мэрэгшсэн хүн байлаа гэж одоо тийм ээ. Тэр хүн бол үйл хөдлөл хөрөнгөгийн одоо зах зээлийг маш сайн нарийн ойлгоод дээрэс нь үйл хөдлөл хөрөнгийнхаа салбарын онцлогуудыг мэдснээрээ тэр хүн өөрийн гэсэн үйл хөдлөл хөрөнгийн агентийг байгуулж болно. А мөн манай энэ хөтөлбөрт оролцсон одоо магистрантуудаа бид нэр үйл хөдлөл хөрөнгийн салбарт зуучилж ажилуулна гэсэн ийм зорилготой энэ хөтөлбөрөө бол нээж байгаа.